та зургийн бүтээлийг хийж байх үед нэг график элементийг олон удаа оруулах хэрэгцээтэй болж ирдэг. Тасгалын хандснаас 08 дугаараас 03 prime svg файлыг нээсэн байна. Энд байгаа модны зурагт навчнуудыг нэг үрчлэн хийж өгнөгөл их хугацаа хөдөлмөр шаардна. Inkscape програмд үүнийг хэлбэрээр хийх spray буюу шүршиг хэрэгсэл байдаг. Одоо үнийг үзье. Энд байгаа ногоон навчийг сонгоё. Зүүн хэсгийн багнаас spray хэрэгслийг сонгож авч байна. Дээр командын зураст mode мөрөнд 3 төрлийн шүршилт байгаа нь харагдаж байна. За эхний spray copies of the initial selection гэсэн горимд оригинал графикийг хуулж аваад paste хийх горим байна. За хоёр дахь горим нь clone буюу хуулж тавих үйлдэлтэй хэрэгсэл байна. Icon байна. Шүршилт бүр нь оригинал графиктай холбоотой байх болно. Оригинал графикийг өөрчлөвөл хувилсан хулгарууд адил дагаж өөрчлөгдөнө. Дараагийн горим нь spray objects in single path буюу шүршилт бүрийг дан зураас зам болгох гэсэн горим байна. Хоёр дахь горим нь clone буюу хувилж тавих горим байна. За үүнийг сонгоё. Бусад командын тохирлуудыг харъя. Width буюу өргөн гэж байна. Шүршилтийн талбай хэмжээний утгыг оруулж болно. Canvas-ын хэмжээтэй reality буюу харьцангуй хамааралтай байдаг. Харагдцыг томруулсан зүүн мин үед багахан газар шүршилт хийх ба утгыг нь хэвээр нь байлгаж байгаад зум аут хийгээд шүршилт хийгээд үзэхэд өмнөхөөсөө том талбайг хамарсныг relative буюу харьцангуй хамааралтай гэж ойлгодог. Имант буюу тоон хэмжээ нь их үсэр болох графикийг хэдэн удаа хоолвор хийж шүвших гэсэн утгыг агуулна. Таблет пен ашиглаж болно. Энэ тохиолдолд энэ хажуудах айконыг идэвхжүүлж өгнө. Rotation буюу эргүүлэлт болон scale буюу масштабчлалын хэмжээг өгч болно. Scatter буюу тараах гэсэн мөрөнд утгыг оруулж болно. За энэ нь курсорын товших хэсэгт объектыг хэр зэрэг бүгнрүүлж хувилах тухай утга юм. Focus мөрөнд 0 утга байвал шүршилт тол байдалтай байх ба 100 гэвэл толбын радиус өргөн болж ирнэ. Сүүлийн 5 icon нь сүүлд орж ирсэн функцүүд байна. Нэвтрэлт, хоорондоо давхцах хэсэг болон өнгө авчтай холбоотой функцүүд байна. Width дутхыг 12, Amount дутхыг 100, Rotation дутхыг 21, Scale, Scatter, Focus дутхуудыг хэвээр нь орхиод шүшиж эхэлье. Шүшигтэй маузны товчийг дарангаа чирнэ. Навчгүй мөчрүүдийг бүгдийг нь хамархаар чирж өгнө. Ийм байдлаар навчнууд хийж өглөө. Мөчрөөс илүү гараад явцсан байвал space bar товчтой дарна. Дараа нь уг навчаа сонгоод delete хийнэ. Нэг үрчлэн захуудыг нь ийм байдлаар шалгаад илүү навчнуудын хасаад явж болно. Clone буюу хувилтын горимыг ашиглаж байгаа болохоор оригинал зургийн өнгийг өөрчлөвөл дагаад бүгд өөрчлөгдөж байна. За ингээд намрын шар навчтай мод болж ирж байна. Эсвэл дээр командын зурвалтах өнгө авахчийг ашиглах боломжтой. Ctrl A төвчны ослоор бүгдийг нь сонгоод Edit-сний Clone мөрнөөс Unlink Clone командыг ашиглаж Clone хийсэн навчнуудыг бие даасан объектууд навчнууд болгож болно. Одоо өнгөний усгал хийх боломжтой. Ctrl A товчны ослыг дарж бүгдийг нь сонгоод Tweak буюу чимхэх гэсэн хэрэгслийг сонгож өгье. Дээрх командын зурснаас Jitter Color icon дээр товшие. За бүх H, S, L, O сувгууд итгэцнээ шалгаад маузны товчийг навчтайгаар дарангаа чирнэ. За ийм байдлаар намрын өнгөтэй гоё навчсуудыг бий болголоо. Энэ хэсгээр бид шүршиг хэрэгслийн боломжуудын тухай үзлээ.